Өнөө цаг үед аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих бодлого, Интернет Plus SME гэдэг тусгай бодлогууд гаргаж дэлхийн олон улс орнуудад амжилттай хэрэгжүүлснээр эдийн засгаа хөл дээр нь босгож байна. Яг энэ бодлогыг баялаг бүтээгчдийг дэмжих холбооноос наривчлан гаргаж өнөөдөр албан ёсоор шинэ дэвшилд хүргүүлснийг бид хүлээж аваад өнөөдөр ажлын хэсэгтээ мөрийн хөтөлбөр боловсруулах ажлын хэсэг рүүгээ бас хүргүүллээ. Ялангуяа Монгол улсын эдийн засагт жижиг дунд үйлдвэрлэлийн эзлэх байр суурийг нэмэгдүүлэх чиглэлд шинэ нам тодорхой бодлогоодыг гаргаж тавих болно.